Олон улсын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төслийг үндсэнд нь бол яг хуу дэмжиж байгаа. Энэ боловсролын хууль бол зүгээр нэг боловсролын хууль биш. Миний ойлгож байгаагаар Монгол улсын цаашдын хөгжлийн ирээдүйн залуу үеийн энэ одоо чиг хандлага ер нь бүр томхон хэлэх юм бол Монгол улс оршин тогтнох бүрийн эрхт байдлаа хадгалах энэ одоо асуудал орж байгаа нэлийн одоо чухал хууль гэж ингэж харж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн ч гэсэн бас заасан байгаа. Ерөөсөө хоёрхан одоо салбарыг зааж өгсөн байдаг. Эрүүл мэндийн салбар, боловсролын салбар. Хүн эрүүл явах эрхтэй. За боловсролын салбарт бол Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 7-д иргэн бүр сурч боловсрох эрхтэй. Төрөөс бүх нийтийн ерөнхий боловсролыг үнгүй олгоно гэдээ ингэ заасан байдаг. За Монгол улсын нэгдөө орсон хүний эрхийн суур конвенцэд бас яг энэ чиглэлээр зааж өгсөн байна. Тэгээ өнөөдөр бол Монголд ямар байдал үйлчлж байгааг бол манай гишүүд за энэ ажлын хэсэгт орсон энэ боловсролын хуулийн ажлын хэсгийн маань бүгд мэдж байгаа. Энэ дээр би нэг асуулт асууя гэж бодож байна. Өнөөдөр энэ нийгмийн ялгамжтай байдал яг энэ үндсэн хуулийн заасан саяны энэ одоо конвенцэд заасан баг боловсролыг үнгүй олгоно гэсэн энэ одоо хоёр хүний эрхийн хоёр зохицуултаа зөрчиж байгаа юм биш байгаа. Энэ хуулийн дээр нь яг яаж тусгаж орсон бэ? Энэ талаар нэг асууя. За нөгөө талаар энэ хувийн хвшилүүдтэйгээ энэ чиглэлээр хэрхэн зохицож одоо асуудлыг энэ хуулинд яаж оруулж байгаа вэ гэдэг нэг юм асуулт. За дараагийн асуулт нийгмийн баталгаа дээр нэлээдгүй юмнууд бас яригдаж байна. За 6 сарын одоо 5 жил ажилласан жил тутам 6 сарын цалингийн одоо хурамшуул гэдэг юм энэ асуудлууд яригдаж байна. Энэ хуулин дээр нилээд одоо зөргөттэй алхам хийж энэ Монгол улсын цаашдын хөгжлийн асуудал яригдаж байгаа энэ гол одоо хуулин дээр нилээд зөргөттэй ийм шийдлүүд оруулж өгч болоог юм уу? Жишээ нь миний бодлоор бол одоо энэ ажиллаж байгаа олон мянган багш ажилчдыг ялангуяа залуу багш нарыг орон байраар орон сууцаар хангах мэдээж одоо бүгдийн нэг дор амжихгүй байна. Гэхдээ одоо шалгаруулалт байдх юм уу? Тэ энд одоо ажиллаж байгаа залуу багш нарыг ялангуяа энэ орон сууцаар хангах энэ боломж болцоог одоо яаж хангаж оруулж өгсөн бэ? Энэ чиглэлээр юм байна. За ингээд дараа нь бас тодруулж өгье. За ажлын хэсгийн гишүүн Сэрэн Жамцын мөхцөг асуултанд хариулъя. Мөхцөг гишүүний микрофон аваарай. За тэр Батамгалын гишүүн боловсролын хуулийн шинжилгээний бас чухал одоо асуудлыг асууж байна. Тэр ер нь бол энэ боловсрол дахь одоо ашгийн башгийн ус гэдгийг ялгах. За боловсролыг аль болох одоо тэгш хөтэмжтэй хүүхэд хаан төрсөн зэцгийн гарал үүсэл орлого ялгаа үл хамааран чанартай боловсролыг олж авах хэрэгтэй. За энийг бол манай боловсролын реформын хамгийн гол зорилго байх ёстой гэдэг бид нар өнгөрсөн 3 жилийн хугацаанд маш олон түвшинд хилцэж за эцэг эхчүүд, багш нар, за хувийн сургуулиуд, за бусад төрийн бас байгууллагуудын саллыг авч явсан. За тэгээд ер нь бол энэ олон улсын жишгээр бол боловсрол ашиг бас байх хэрэгтэй. Боловсрол бол одоо хүний эрхийг хангадаг хүүхдийн одоо амьдралын туршид хэн байхыг нь тодорхойлж өгдөг ядуу гэр бүл байна уу, орлого өндөр байна уу, цагаач байна гэдээс хамаарад тухайн одоо боловсролын чанараасаа хамаарч тухайн хүүхд нийгэмдэх одоо карьер статус өргөх ийм чухал зүйл учраас бүх улс орны төр засаг бол боловсролыг бүх нийтийн сайн сайхны төлөө зорилго гэдгээр нь төрийн одоо нийтийн боловсролыг чухалчилдаг. Өнгөрсөн 30 жилд манад бол боловсролоор одоо ашиг хөөсөн, боловсролыг бизнес болгосон ийм одоо либерал концепцийн дагуу хөгжсөн. За тийм учраас өнөөдөр бид энэ боловсрол маань тэгш бас олчлаа гэдэг бүгд ярьж байна. Эцгийн орлогоос хамаарад эцсийн ерхий шалгалтын оноо асар зөрүүтэй байна. Цаашдаа ч гэсэн энэ одоо зөрүү ялгаа бол улам нэмэгдэх гээд байна. За тийм учраас энэ боловсролын хуулийн одоо сүр концептэр бид нар бол зарчим байсурын ялгаатай байгаа. За тухайлбал боловсрол бол ашиг юм бас байж болохгүй гэдэг юм хатуу байсуртай байсан. За тэгтээ ажлын сектор бол энэ салмаан одоо цөөнх болоод босрал ашиг бас байж болно гэдгээр хуульшлагдах гэж явж байгаа. А манай үндсэн хуулийн 16-ын 7-д төрөөс бүх нийтийн ерөнхий босралыг төлбөргүй болгоно.
За иргэд төрөөс тавих шаардлага нийцсэн хувийн сургууль байгуулах ажиллаж болно гэж заасан. За энэ маань юу гэсэн үг юм гэхээр бүх нийтийн босрлыг олох үүрэг, үн төлбөр олох нь төрийн үүрэг. За үүний ха дагуу одоо бусад төвчэн сургуулиуд ч гэсэн тодорхой хэмжээний одоо юм зохицуулалт одоо үүрэг хүлээлэх ёстой. За өнөөдөр байгаа одоо Монголын нөхцөлөөс харахад босрлын одоо зарим салбарт хит өндөр буюу одоо нийгмийн дундар давхаргын үйлдэлх асар өндөр төлбөртэй сургуулиуд байгаа. За тэгээд тухайн сургуулиудын одоо удирдлагаас төлбөрийг ол жил бүр үндэслэхгүйгээр нэмдэг. За энэ ажлын сектор бол бид нар тас хувь гишүүд болон одоо ажлын секторыг саллууд их олон ирсэн. А тухайн одоо сургалтын төлбөрийг үндэслэхгүй нэмж байгаа тухайд эцэг эхд мэдэгддэггүй. За тэгээд төрийн одоо өмчийн үйл шалтгаалаад маш олон сургуулиудад хүчирхийл дээрлэлтийн асуудал байна. За тийм учраас одоо төрийн зүгээс босрлын хуулиар дамжуулан одоо бүх сургуультай үүрэг хариулах ногдуулах хүүхд толгон чанартай босрол олох ийм одоо саллыг бол тавьж байгаа. За тэгвэл хуулийн дээр маань энэ хуулийн нэг заалт бол энэ тухайн сургалтын байгууллага нь ашигын төлөө ашигын бос гэдгээ хуулийн этгээдийн бүртгэлийн тухайн хуулийн 41-ийн 4-1-ийн 5-аар дуусан байгууллагыг заасан байгаа. За гэтэл Монгол Улсын иргэний хуулиар бол бүх одоо хуулийн этгээд ерөөсө ашигын ба ашигын бос гэдэг хоёрхан одоо өмчлөлийн хоёрхан зорилготоор байгуулагдах хэрэгтэй байгаа. За тийм учраас бид нар энэ одоо босрлын хуулийн хэлцэх явцдаа сургалтын байгууллага нь хэрэгцээ одоо өндөр төлбөр олж тухайн сургалтын зорилгоос бусад хэлбэрээр сургалтын төлбөрийг ашиглаж байгаа бол өөрөөр хэлбэл ноглол ашиг хуваарлаж за эсвэл одоо тухайн сургалтын төлбөрөөс бизнес хийж байгаа бол энэ сургалтын байгууллага татвар ногдуулах зохицуултыг бол энэ босрлын хуулийг дагуулан одоо бид өргөн тавих хэрэгтэй. За тэгэхээр татварын хуулийг одоо нэмэлтээр энийг цаашид хэлцэх шаардлагатай байгаа. Ялангуяа одоо ерхий бослын тухай хуулийн дээр за ер нь бол энэ ашигын босар үйл ажиллагаа явуулж байгаа сургалтын байгууллагыг төрөөс дэмжих энэ зохицуултыг бол хийсэн байгаа. За мөн одоо үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа тодорхой сургуулиудад хувьсах зардлыг олгохоор хязгаарлаж өгж байгаа. Өөрөөр хэлбэл одоо Монголын үндэсний бослын тогтолцоогоо дэлхийн чинь төрөх. За Батхамглан гишүүн тодруулж асуу. Тодруулгад нь дамжны юм дараа хариулна шээ. За. Хариултаа нэгтгэж чараа. За яг тодорхой хариулт бол баг хэлсэнгүй дээ. Ер нь хуучнаараа явнаа. Иймэрхүү л ойлголт авлаа. Гэтэ энэ үндсэн хуулаас дээгүүр бусад хууль байх ёсгүй штт. Үндсэн хуулинда бид нар 16-гийн 7-д нь иргэн бүр одоо үнгүү боловсрал эзэмших хэрэгтэй гэж заагд өгсөн байдаг. Гэтэл ч одоо дахиад иргэний хууль, за бусад одоо хууль этгээдийн хууль гэдэг юм бусад хуулиар бид нэр ашигын болон ашигын бусаар нь ингэж явна гэдэг ажлын хэсэг дээр цөөнх болсон гэдэг. Энэ тал дээр бас ажлын хэсгийнхэн маань та нар одоо нэлээдгүй ажиллаж мэдээж одоо 2 жил гарны хугацаанд та охин энэ одоо хуулийг боловсруулж гин гэж ойлгож байна. Мэдээж том өргөн цар хүрээтэй хууль учраас 2 жил ажилласан баг. Тэгээ н хувийн хөвшлийн сургуулиудтайгаа төрийн сургуулиудтайгаа ялангуяа иргэдээсээ энэ одоо хилцүүлгийн шатанд ямар ямар үр дүнгууд гарсан юм бэ? Ямар одоо санал гомдлууд байгаа юм бэ? Иргэдийн чинь дийлэн хуун аль чиглэл рүү байгаа юм бэ гэдэг энэ талаар нэг асуулт асууж. За, их тавны Батхамглан гишүүний тодруулахад хариулъя. За, онгорын дэмд юм. Ажлаас эсгээ ахлагч. За, манай Батхамглан гишүүн бас их үндсэн хуультай холбоотой тодорхой асуулт асууж байна. Мөнхцэг гишүүн манаас хариулт өгч байгаа шиг байна. Гэхдээ энэ дээр бол ажлын хэсгээр бид нэр санал хураага шийдсэн. Монгол улс арчилсан улс. Зах зээлийн тогтолцоонд одоо байгаа. Бид нэр коммунист улс бишээ. Би түрүү хэлсэн энэ өмнөх асуултууд дээр. Төр бүгдийг дааж явдаг энэ тогтолцооноос бид нэр салаад 33 жилийн үр үзэж байна. Чөлөө зах зээлийг бид нэр дэмжих ёстой. Боловсрол сонголттой байх ёстой. Монгол Улсын үндсэн хуулийн 7-р 16-р зүйлийн 7-р 7-г ишвэрэд одоо яриад байна. Энэ зүйлийн яг дараачийн зүйлийг бас уншиж өгөхгүй байгаа байхгүй. Би уншаад үгэ. Сурч боловсрох эрхтэй. Төрөөс бүх нийтийн ерөнхий боловсролыг төлбөргүй болгоно. Иргэд төрөөс тавих шаардлагад нийцсэн хувийн сургууль байгуулан ажиллаж болно гэж заац. Өөрөөр хэлбэл үндсэн хуулиар бас хувийн сургууль байхыг дэмжиж байгаа шүү дээ. За, одоо Балчин намын За, гүцээгээ төрүүлээ. 1 минутанд багтаагаа. За. Тэгэхээр бид нэр төрийн
үүрэг ачааллыг үүрлцэж байгаа энэ хувийн хөвшлийг нэг бол лад үзэд ичрэггүй. Баг боловсролын төвшөнд одоо формноос бусад нь бас үнэгүй байгаа. Хоол нь, хичээлийн хэрэгэл нь бүгд үнэгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бас төрөөс энийг анхаарч байгаа. Дараачийн асуудлын залуу багш нарын орон сууцтай холбоотой Батамгийн гишүүн маш зөв асуулт асууж байна. Энэ бол 13-ийн 4 дээр багш ажилтны амьдрах нөхцөлийг сайжруулах орон сууцчлахыг төрөөс дэмжлэг үзүүлнэ гэдэг бүр тодорхой заасан байгаа шүү Батамгийн гишүүн. Энэ бол одоо анхудаагаар орж ирж байгаа ийм залт. За энэний хүрээнд бол бас боловсролын амнаас биднэрт тоо баримтууд судалгаануудыг гаргаж өгсөн. Та бас нийгмийн хандлагыг асууж ирсэн. Ер нь бол жилдээ нэг 10 орчим хувийн боловсон хүчиндээ тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг өгөөд ийе гэдэг ийм л зохицуулт явж байгаа. За. Эхтэй өвний Батамгийн тодруулж хэсэе.